Харин юмж шүү. Харин нэг. За ихний бол 37-аас үнэс. Тэрнгээр таа. Би болохоор ингэж бодлоо. За ихний 37 одоо. За ямар ч байсан 15 байл. Хоёр хийлээ. За ихний 2 болохоор 50-аас явсан. Та гараад би яйтсан 10 эргэтийн 8 гүйцэтгэв. Үзэттэй тэд чи юу энэ шигэн шижинд дааралт гэдэг нь хүчлийн суурь. Та одоо юм комментэнд талалах үү те. Гүй яг үнэн дэж те. Тэд тэр 100 мянга сүнэдэг групп чинь угаасаа анхны өрөө дээр үсэн байхгүй за. Гүзээгүй болцгоо ирчүүд юм чи. Одоо надад байхгүй үз. Зүгээр манай залуучуудад олон байхгүй. Эсгүүр нь юм том шүү. Тэр нь илэх гэсэн шүү. Гитцээ дата наадхан жоохон гүү те. Том том мэрэ тагалзаадах юм байхгүй. Найзуудаа. Тэгээ тийм л мундаг юм бол өглөө овсоод хэд цунаачхаа. Өсөө гаргаа, өөр хөдлөс санаа тавиа, үр хүүхдтэй олон жил хараа. За ингээд саний яриг сонсоод ороод ирлээ. Өөртөө бас нэг гоё татал зуршил суулгая. Нава Түмбаатарын мөнгө шаа гэдэг англиний багш мэрэгчлээ. Яг одоо Америкийн нэгдсэн улсын Вашингтон тас анхны хоёрын сүмэлт 20-15 авч юм уу тэгэл явж эхний 100-аа ихтэл үзээ. Тэг би болохоор ингэж бодлоо. Яг хүн болохоор өөрөөр хэлсэн гэж байна. Ингээд яг юм ингээд тултлаа санагаал тэгэл тэрнгээрээ таагаа болохыг гэж бодлоо. За ихних 37 одоо хоёр дахь оролт. За ямар ч байсан 15 байл зүтгий тэгээд болов цааш явна. Нэг. Хоёр. Мөдөг бол ноолчлахгүй сте. За. За 4 оролт 83. За одоо за 2003 оролтонд тоосна. 7 ч юм уу, 6 ч юм уу. За. 83 бага 83 шүү тална. 84. 85. 86. За 5 орлтор 95. Сүүлийн 5. Өнөөдрийн 100. 100-аас эхэлнэ юм уу гэж тээ. Харьцуулах гэх юм байна.
нэг, хоёр, гурав, дөрв, тав, цагаат болик. За ингээд анхны өдрийн эхний 100 сүнэлт.